гурван асуудал байгаа маа. За нэгдүгээрт нь бол энэ хуулийн дээр энэ ковидын хуулийн дээр бол энэ төрийн үйлчлэхийг цахим болох асуудлаа ер нь гэж яахан тодорхой болгомоор байна. Бид нар төрөөс олон одоо арга хэмжээ авч байгаа. Яг эргээд энэ цахим гарын үсэг дээр очиод бүх юм бацж байгаа юм ба шүү дээ. Өчтөр ковидын төр хороо хуралдаанд сонсоход бол Монгол банк санхүүгийн зохицуулах хорооноос мэдээлэл сонсоход одоогийн байдлаар бол энэ арилжааны банк банкны санхүү дээр 130 мянган иргэдийн зээл зээлийн үүг хойшлуулж байгаа. Цаашдаа энэ Улсын хурлаас гарсан тогтоол энэ хуулийг хэрэгжүүлэх дээр бол энэ цахим гарын үсэг электрон гарын үсгийн асуудал дээр очиод бүх асуудал зогсож байна. Иргэд маань өөрөө гэрээсээ ингээд нөгөө зээлийн гэрээгээ өөрчлөх зарим үсгээ яг энэ боломжууд нь ерөөсөй байхгүй юм гэхдээ. Тийм учраас бол бид нар энэ хуультайгаа зэрэгцүүлж энэ цахим гарын үсгийн асуудлыг бол цаг алдалгүйгээр шийдэж энэ төрийн үйлчлэгийг иргэдэд цаг алдалгүйгээр зэрэгдлгүйгээр хүндсэлтгүйгээр үргэлж энэ иргэцэн очтын зайлшгүй бэлдэж өгөх шаардлага байна гэж нэгдүгээр тарж байна. За хоёрдугаар асуудал бол энэ хуулийн дээр ч гэсэн ер нь тодорхой бид нар зааж чадаагүй юм байна. Юу гэхээр энэ яг цархлын яг энэ тархлын үеийн иргэдэд эрүүл мэндийн үйлчлэгийг цаг алдалгүйгээр яаж хөрөх вэ гэдэг асуудал байгаа байхгүй. Одоо ингээд хөл хорой тогтооцсон. Аймаг орон нутгаас яг ингээд бүр өвчтөе зовлонтой энэ хүмүүс нь нөгөө мэс цасалт орж ирэх гээд Улаанбаатарт орж ирэхээр хөл хорой дөрцсөн. Ингээд аймаг орон нутгт дээр цаг алдалгүй эмчилгээг авч чадахгүй амьнасаа алдчихж байгаа юм тохиолдол зөндөө байна. Тийм учраас мөсөхийн сайдаа одоо ерөөсөө ингээд нэгдүгээр эмнэлэг, хоёрдугаар эмнэлэг, гуравдугаар эмнэлэг гэсэн энэ нарийн мэрэгжлийн энэ эмнэлгүүд дээр 21 аймгийн нэгдсэн эмнэлгийг одоо видео конференсээр холбож 24 цаг 7 хоногийн 24 7-ийн горимч шилжүүлтийн зөвлөх баг нарийн эмч нарын багийг ажилуулж алсын зайнаас одоо нарийн мэрэгжлийн эмчнэрээ зөвлөгөө өгөх онцлогоо хэлбэл шаардлагатай бол алсын зайн мэс заслууд хэлгэх, урангийн мэс заслууд хэлгэх энэ ажлыг одоо бүр онцгойлон зохион байгуулахгүй бол асар олон иргэд яг үнэхээр цаг алдалгүйгээр эрүүл мэндийнхээ үйлчлэгийг авч чадахгүй ийм нөхцөл байдал үүсэж байгаа шүү. Энийг энэ хуулинд дэч гэсэн бид нар энэ цар тахлын үеийн эрүүл мэндийн үйлчлэгийг алсын зай үйлчлэгийг ер нь ямар баримт шилжүүлэх нь яах ёстой гэдэг асуултыг нэлээд ойлгомжтой болох ийм шаардлага өнөөдөр үүссэн байна. За 3 дугаар асуудал бол энэ төрийн албан агч нар олонтанд ажиллаж байгаа 20,000 орчим төрийн албан агч нарыг вакцины жилтийн асуудал байгаа маа. 8 нас эрүүл мэндийн хамгаалах асуудал байгаа маа. Төрийн байгуулалтын банкны орооны дарга хувьд бол бас хэд хэдэн элчин сайд нартай би видео конференц хийсэн. Орсын албаны улс, Америкийн нэгдсэн улс, Англи, Канада, Япон гэх. Тэгэхээр эхний элчинд одоо ард иргэдэд вакцинжилхэд бол цаг хугацаа орох юм билээ. 3 сар, 4 сар гэж ойлгож. Тэгэхээр боломтнд байгаа ямар ч байсан энэ 20,000 төрийн албан хаагч нараа за одоо вакцинжилх асуудал дээр бол төр онцгойлон одоо цаг алдалгүйгээр арга хэмжээ авах. Энэ чиглэлөөс анхаарлаа хандуулах хэрэгтэй юм байна. Босод улс орнууд бол яг энэ төрийн албан хаагч нар онцгой боломтнд ажиллаж байгаа энэ төрийн албан хаагч нараа амнаас эрүүл мэндийг бол амнаасны даатгал гэж бас хамгаалж байгаа юм байл шүү. Энэ чиглэлөөс гэсэн бид нар Монголын төр. За 82 Содбаатар сайд асуултанд хариулна. Тэгээ Мөнхсайхан сайд, Нямбаатар сайд бас асуултанд хариулъя гэж үрсэн байна. За 82 Содбаатар сайд. За нэгдүгээр энэ захимжуулах асуудлаар энэ удаагийн одоо өргөн барьж байгаа сенсор өргөн барьж байгаа нэмэлт өөрчлөлтөнд 4 залт одоо бид нар оруулж байгаа. За тэр тусмаа энэ одоо 4 залт ороод явах бах. Цаашдаа бид нар энэ эрэх 7 оногийн одоо Нямбаатар нэмэх бах. Эрэх 7 оногт засгийн газар захим гарын үсгтэй холбоотой энэ захимтай холбоотой 4 хуулийг улсын хуралд багцаар нүргэн барьж байгаа. Нэгэс нь ийм Монголын захимжуулах төслийнхөө хүрээнд бид нар захим гарын үсгийн асуудлыг бас яаралтайгаар оруулж байгаа. Энийг одоо бас гишүүд минь дэмжиж өгөөрэй. Тэгвэл энэ банк санхүүтэй холбоотой энэ одоо хөл хорионы дэглэмийн үед олон асуудлууд бас захимжуулахад бас тийм болох. Бид нар бол захимын гарын үсгийн хуультай гэхдээ олигтой хэрэгжээгүй. Тэгээ энийг одоо дахин шинчилж өргөн барьж оруулж байгаа гэдгийг хэлье. За төрийн албан хаагчдыг вакцинжуулах асуудлаар ер нь бол вакцины асуудлаар сангийн сайдаар ахлуулсан томоохон ажлын хэсэг гаргаж гадаад орнуудад бид нар 3 чиглэлээр одоо ажиллаж байна. Нэгдүгээр олон улсын байгууллагуудаа дэлхийн эрүүл мэндийн байгууллага болон босоод одоо UNICEF гэдэг олон улсын байгууллагуудаа хамтын ажиллагааг нийлээш идэвхтэй хийж байна. За хоёрдугаар нь бол хөрш орон болон босоод хоёр улсуудтай шууд хоёр талын хамтын ажиллагааны хүрээнд бас асуудлууд ярьж байна. Гуравт үйлдвэрлэгч вакцины үйлдвэрлэгч нартай шууд бас харьцаж тодорхой санал мэдээлэл авж байгаа. За энэ вакциныг дэлхийн эрүүл мэндийн байгууллагын шугамар хүлэмжшэрхцээ олон улсын одоо манай хуулийн заасан вакцинжуулалтын хуультай Монгол улс тэр хуулийн заасны дагуу бүртгэл хийж байгаа орнуудын юмнуудыг бид нар анхааралтай судалж байна. За вакцин бол нэгдүгээр үйлрэлдээ багтаж нэгсний одоо 4 сарын 1-ээс өмнө багтаж Монгол улсад вакцины орж ирнэ. Вакцинжуулалтын ажлыг бид нар одоо бас энэ хугацаанд
хийхээр бэлтгэл ажлыг хангаж байна. Өчигдөр улсын засгийн газрын хуралдаанаар вакцинжуултын төлөвлөгөөг бас бидлэр урьдсан байдлаар баталсан. За вакцинжуултын үндсний хэмжээнд вакцинжуулах бас хөтөлбөрийг шадар сайд, эрүүл мэндийн сайдын хамтарсан тушаалаар баталдаг. Энэ одоо төлөвлөгөө энэ 7 өнөрт бас баталхаар бэлтгэж байна. Ер нь вакцины эхний ээлжинд хийх хүмүүс бол голомтнд ажиллаж байгаа эмч эмнэлгийн ажилчид. Энэ төрлийн албаа хаагчид. Тэгээд цааштай бид нар суур өвчтэй хүмүүс. За тэгээд тодорхой одоо 55-аас дээш насны ахмадууд гэх мэтлэн ингээд одоо тодорхой дарааллууд нь бол бас юуныхаа дагуу гаргасан. Тэгээд Монгол улсад одоо вакцины чиглэлээр аль вакциныг авбол одоо хэрэгцээтэй вэ гэж бас судалгаа юмуд гарсан. Ер нь бол бид нар манай улсад байдаг хатуу одоо хүүтэй хэлхээ таарах вакцинуудыг бол судалж байна. Гэхдээ бас өндөр одоо температур шаардж байгаа тэр одоо баруун хэрэглээд байгаа Pfizer-ийн Moderna гэдэг энэ компаниудын вакцинуудыг ч гэсэн бид нар авахад дид үтсийг бэлтгэх чиглэлээр бол бас цан санаачлагтай ажиллаж бэлэн болж байгаа. Ер нь бол бид нар Монгол улс бол ямар ч байсан нэгдүгээр удирдлагад багтаж вакцинжуултын одоо ажлыг эхлүүлэх боломж нөхцөл бүрдэж байгаа гэдэг хэлий. Олон улсын байгууллагууд ч гэсэн манатай хийгдсэн одоо COVAX хөтөлбөрийн хүрээнд нийт иргэдийн 20% вакцинжуулах боломж байгаа. Энэ вакцины эхний ээлжүүл одоо 2 сарда багтаж Монгол улсад орж ирэх болов уу гэсэн ийм төсөлтөө байна. За бусад одоо бид бүхний харилцаж байгаа хэд хэдэн улс болон үйлдвэрлэгч нартай ярьж байгаа вакцины асуудал ч гэсэн энэ хугацаанд бас Монгол улс руу орж ирэх. Энэ үед нь Монгол улс дотоодын бэлэн байдлыг хангасан байх ёстой гэж бид нар үзэж байгаа. Вакцинжуултын хуйлтай, вакцинжуултын бид нар дид үзэлтэй, вакцинжуултын одоо хийдэг ийм өөр нэгэн схемтэй улс. Тийм учраас бид нар гаднаас одоо вакцины боломж бүртгэл явагдаад ирсний дараа бид нар нэг сард ерөнхийдөө манах гадны энэ вакцинуудыг дотоодын үндэсний бүртгэлтэй бүртгэх ажлууд хийгдэнэ нэг сартаа. Тэгээд энэ бүртгэлүүд хийгдэж явна. Тийм учраас бид нар одоо энэ олон улсад бол бүх орн вакцинд жуулт руу нийтийн вакцины жуулт руу хүрэх хүртэл арга тактикаа өөрчилж байна. Тийм учраас манай улс ч гэсэн одоо баримтлаж байгаа коронавируст COVID-19-тай тэмцэхийн арга тактиктай вакцины жуултын хугацааг одоо тодорхой болж байгаа учраас энэнтэй тааруулж бас тодорхой арга тактикаа Мөнхсайхан сайд 83 тогтмолын мөнхсайхан сайд. За гишүүний асуултанд хариулъя. Энэ 21 аймагаас эрүүл мэндийн тусламж үйлчлэгэ авах гэж байгаа улсуудын зохицуулт журам нь бол 11 сард гарцсан. Ингээд тусламж үйлчлэгэ авах зайлшгүй шаардлагатай улсууд байна. Тухайн аймаг сумынхаа эмнэлэгт үзүүлээд тэндээсээ бичгээ аваад Улаанбаатарт ямар эмнэлэгт очиж үйлчлүүлэх вэ гэдэг нь тодорхой болоод энэ товчоонууд дээр яаж орж ирэх вэ гэдэг нь ойлгомжтой болчихсон байж байгаа. За тэрнээс гадна энэ 21 аймагаас ирж тусламж үйлчлэг авч байгаа улсуудыг бид нэг 2 3 дугаар эмнэлэг дээр ерөнхийд нь яг аймагуудаар нь бүсчлээд хуваацсан байж байгаа. 7 7 аймагаараа ерөнхийн үзүүлэх тусламж үйлчлэгээ үзүүлнэ. Өмнө зөвхөн 1 дугаар эмнэлэг дээр ихэнх орон нутгийн тусламж үйлчлэгээ төвлөрөөд байдаг юм бол одоо энэ 3 эмнэлэг дээр 3 эмнэлгийн хүчин чадлыг ижилхэн хэмжээнд үзүүлэх тусламж үйлчлэгийг ижил хэмжээнд аваачиж байгаа. Ингээд 3 хэсэг бүсчлээд аймагуд маань үзүүлэхээр бас хаана очиж хэрхэн үйлчлүүлэх нь бүх зүйл нь ингээд тодорхой болоод ингээд явж байгаа маа. За нэмж эмнэлгийн ажилчдыг одоо эрсдлийн даатгалд, амь насны даатгалд даатгуулах нь одоо бас хамгийн чухал асуудал байгаа. Ялангуяа одоо энэ цаг үеийн байдалтай холбоотой цар тахлын үед бол хамгийн нэн тэрүүн тавигдж байгаа асуудал байгаа. Одоогор бол нийт 58 эмч эмнэлгийн ажилчид өвдсөн. Эндээс 15 нь Баянзүрх дүүргийн эмнэлгийн ажилчид байна гэдэг. Эмнэлгийн эмч ажилчид маань маш их өндөр эрсдэл дунд байгаа учраас энэ даатгалд хамруулах асуудлыг бол одоо ойрын хугацаанд одоо шийдвэрлэнэ гэж ингэж харж байгаа. За баярлалаа. Нямбаатар сайд, Гишгээгийн Нямбаатар сайд асуултанд хариулна гэсэн. Аа. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Би энэ хамгийн гишүүний асуултанд хариулъя. Энэ ондоо багтаж засгийн газраас энэ цахим шилжилттэй холбоотой дөрвөн том хуулийг өргөн барьхаар засгийн газрын уралдаанаар хилцүүлээд өргөн барьхаар төлөвлөд ажиллаж байна. Зарим нэг яамд бас саналууд дутуу байгаа. За хамгийн ихний хууль бол 2011 онд батлагдсан цахим гарын үсгийн хуулийг шинжилэн найруулга байдлаар өөрчилж оруулж ирж байгаа. За энэ хуулийг дагаад улсын бүртгэлийн хууль, иргэний улсын бүртгэлийн хуулиудад нэмэлт өөрчлөлтүүд орно.
та бид бүхэнд байдаг энэ нөгөө цахим иргэний үйлчлэгний артлын энэ мэдээлтэйгч чипэн дээр энэ яавал харагдтгүй лээ. Энэ мэдээлтэйгч чипэн дээр таван гарын үсгийг бас суулгах ажлыг улсын бүртгэлийн ерөнхий газрын харьяа аймаг нийслэл сум дүүргийн бүх бүртгэлийн байгууллагууд хийнэ. За мөн иргэд төртө харилцах имейл хаягуудыг бас давхар албан ёсны имейлүүдийг бас давхар одоо өгнө. За энээс гадна нийтийн мэдээллийн тухай хууль, хувь хүний мэдээллийн аюулгүй байдлын тухай хууль, кибер аюулгүй байдлын тухай хууль гэсэн ийм хуулиуд орж энэ 21 он бол үндсэндээ цахим шилжилтийн хууль эрх зүйн болон бусад дэд үтцийг угсрах жил гэж засгийн газар томьёолж байгаа. За бидний энэ иргэний үйлчлэн дээр байдаг олон зүйлүүд өөрөөс огт ашиглахгүй. Энэ нөгөө юун дээр камер дээр гарч ирэхгүй байна. Энэ тоон гарын үсгийг суулгахнаар бид нар ийм Монголиа бүхэлдээ бүрэн хүчин чадлаараа ажиллах боломж үүднэ. Мөн иргэд хоорондоо иргэний эрх зүйн арилжаа хийхэд цахим хэлбрээр хийхэд энэ тоон гарын үсгийг ашиглах ийм боломжууд бүрднэ гэж бид одоо үргэлжлэн харж байгаа. За хувийн мэдээллийн аюулгүй байдлын хуулийн гол агуулга бол иргэн хүний одоо төр татгалагдж байгаа мэдээлэл хууль усаар халтж байгаа тохиолдолд тухайн тэр хүний имейл дээр одоо анхааруулга мөн нотификейшн ирдэг ийм бас тохиолдлуудыг хийхээр энэ хуулиудын үйлчлэл өргөтлөл бичигдэж байгаа гэдгийг таа хүн хэлээ боллоо. Би хариулт дууслаа. За хариулт дууслаа. За Усан дэргийн хамглан гүшүү. Нэг минут тодруулна. Гүшнө. За мөнх сайхан цаалаа. Би энэ Улаанбаатар хотод ирж эмчлүүлэх хүмүүсийн асуудлууд юуээс яриагүй. Аймаг орон нутгт дээр одоо байгаа 21 аймгийн нэгдсэн эмнэлэг дээр эрүүл мэндийн тусламж үйлчлэхэд цагдлгүйгээр авах шаардлагатай ийм өвчтнүүд маш их байна. Маш их байна. Тийм учраас энэ цар тахлын үед Улаанбаатар хотоос одоо энэ нарийн мэрэгжлийн эмчнэрийн багуудыг алсын зайн одоо энэ эмчилгээ онцлогооны зөвлөгөө өгөх юм зөвлөх багууд гаргаач гэж би хүсэж байгаа байхгүй юу. Ер нь бид нар энэ хуулиндаа ч гэсэн хийж өгмөр юм байл. Ер нь цар тахлын үед одоо хүн бүхэн өнөөдөр энэ хөл хорооны үед ч Улаанбаатар хотод ирж эрүүл мэндийн үйлчлэгийг авч чадахгүй шүү дээ. Тийм учраас тухайн аймаг дээр байгаа энэ аймгийн нэгдсэн эмнэлэг дээр байгаа нарийн мэрэгжлийн одоо мэс засал хийх гэдэг байгаа дурангийн мэс засалд орох гэдэг энэ хүмүүсээ Улаанбаатар хотоос нарийн мэрэгжлийн эмчлэрийн удирдлагын дор алсын зөв онцлогоо эмчилгээ хийх энэ зохион байгуулалтуудыг хийгээч л гэж би хэлээд байгаа байхгүй. Ийм шаардлага өнөөдөр үүсчихэд байна шүү. Болцоотой нэг нь Улаанбаатарт ирээд энэ болцоогнууд нь өнөөдөр аймаг орон нутгт дээр хөл оройн өргөчөөд ингэж сууж шүү. Амнаасаа алдаа сууж шүү. Энэ асуудлуудыг бид нар яаж хийдэг? Яаж зохицуулах вэ? Ямар горимд оруулах юм? Ямар зохион байгуулалтанд Сотоотор сайд ойлгоо. Яаж зохион байгуулах нь вэ? 82. Шинэ хэлээд байгаа санаан дээр санал нэгтэй байгаа. Эрүүл мэндийн сайд энэ COVID-19 салбарын COVID-ийн цар тахлын үед одоо эмнэлгийн тусламж үйлчлэгийг үзүүлэх чиглэлээр 11 сар тодорхой жорон гаргасан юм байлаа. Тэгэхээр тэр жорон дээр таны хэлээд байгаа энэ зан онцлогоо буюу тухайн орон нутгад нь эмчлэхэд төвийн одоо 3 дугаар шатлын одоо өндөр зэрэглийн эмчнээс төвлөгөө авах энэ чиглэлийн одоо чиглэлийн өнүүдийг нэмж оруулах чиглэлээр бас чиглэл өгье. Тэгэхээр энэ чиглэлээр жорон тодорхой нэмэлт өөрчлөлтүүд оруулъя. Ер нь бол иргэдэд энэ үед одоо эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг дасралтгүй төвш хүртээмжтэй хөргөх чиглэлд бол гоц анхаарах шаардлагатай гэдэгтээ санал нэгдэж байна. За мөнх сайхан суудыг онцгой комстер ажилтаа дуудаж байна. Тэгээ захимаа шаардлагатай бол холбогдоод явна. Чөлөө болгочих. За одоо